Ямар. Өө, миний юм. Чамд би үнэхээр өөрөөсөө илүү хайртай болохоор. Чи ингээд миний амьдралаас бүр тэр чигээр арилаад өгмөр байна. Ой, хаттай, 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 хаттай. Ээ, яса. Өдөр минь, та энэ царайг үнэхээр танихгүй юу те? Худлаа муу юм шүү. Яагаад ийгээд байгаа юм? Намайг хэн гэж бодод байгаа? Өөрөө нэг миний нэг таньдаг латам нэг хартаа. Намайг Химээ гэдэг шүү дээ. Хинэ гэдэг. Вау. Химээ. Химээ юм уу? Яасан өмнөх насандаа эхнэр байсан юм шиг байна. Үгүй, бүр энэ насандаа байсан эхнэртэй маань бүр айгуул. Тийм ээ. Тэ, эхнэр ч бас байгаагүй. Зүгээр сүү тавьсан байсан. Гэхдээ ер нь эхнэрээс, үгүй, эхнэрээс ялгаагүй байсан. Аа. Та гэхдээ энэ тэнд зүгээр толгоогоо цохиод ой санамжаа мартна гэж байх уу? За, тэгээ та ингэж санаад үз дээ. Яагаад ч юм мэдэхгүй. Я. Тэр хараа айгу тэр нараа яг мөн нараа ой санамжинд орж ирээд л яа. Орж ирэхээр л задарчдаг гэж. Тэг юм орж ирээд л задраад. Одоо сайн байна уу гэж дахиад орж ирээ те. Мөн аз жаргалын түлхүүрээ. Эй. Хүү. Сая айгу аймар миний царайг хараад тархи толгой нь өвдсөн үү? Аймар ёо ёо ингэсэн үү? Харин ёо ёо ингэж чигээл л. Одоо би өөр чинь тэгвэл нэг үг хэлье. Нэг хэдэн үг. Тэгээд аймар танил санагдвал хэлээрэй. За. Чи миний амьдралаас бүр мөсөн зайлаад өгөө. Миний амьдралаас бүр тэр чигээр арилаад өгмөр байна. Yeah. Хэлж байгаагүй юм шиг байна. Би тийм муухай юм хэлдэггүй юм биш ээ. Биш үү? Биш, би ёстой муухай үг хэлдэггүй юм биш. Ерөөсөө амьдралдаа бараг ийм үг хэлж байгаагүй хаа. Тэгэхээр 100% итгэлтэй юу? 100%. Та 100% өөртөө оо яг тэр ижил. 100%. За, та зүгээр миний тэр найз бүсгүйтэй бүр айгүй адилхан юм аа. Тэгээд аль дээр ч апарт дээр байж байхад би бас ойрлсон тийм ээ. Мача гэдэг, мача гэдэг ус тийм. Мача гэдээсэн юм уу? Оо, ямар хөөрхөн нэртэй вэ? Таныг тэгээ яасан миний амьдралаас зайлаад өгмөр. Хөөрхөн минь цагдаа байсан. Тэр жоохон болж өтөхгүй мэддэг байлаа. Тэгээд архи уунуу тамхи татнуу. Тэгээд би ингээ хэлтсийн дор өөр төр чи ингээд яваад орох юм бол би хүссэн хүслээ чи биелүүлье гэд амлалт өгсөн байсан юм. Тэгээд нэг жоохон болж өтөхгүй хүмүүстэй жоохон буудалцаад энэ тэрэ доор ороод тэгээд тэгсэн чинь чи миний амьдралаас бүр мөсөн зайлаад өгөө гэд. Би ч гэсэн цагдаа байсан бол ер нь тэгж л хэлсэн. Үгүй, та бид хоёрын харилцааг мэдэхгүй байна. Бид хоёрын Тэ, хайрлж хяналдаг нөхөр нь ингээд юу юугүй ингээд ажил дээр нь дараа удаад гэвэл тэгэл алиад өгөө гэл. Оршил үг мөгнөөс хэрцгий ч тэ. Чи ингээ надаас нууцаар бөбөө царайлаад яваад байгаа юм шиг байна гэж. Чи ингээд бодвол ингээд хэрэг түүх тариад хэрэг хийгээд ингээд явж исэн юм шиг байна. Ингээд бөбөө чин царайлаа. Бөбөө мөбөө гэсэн юм уу таныг бүр. Тэгээд бүр сэтгэл гутралд ороод буу шигдмээсээ болиод тэгээд жоохон гунигласан гутарсан архи жоохон сөгнөдсөн байрлал балгаж байхдаа байран дээр цагдаа нар манай хүмүүсийг бүр 10 20 30 улаа шүршиж байгааг хараад нэг хэсэг архинд орсон. Цагдаагийн арын. Тэгээд архины эмчилгээнээс гараад архины эвсээс гараад нэг сар ирээтэй л болж. Одоо засарсан юм биш үү те? Тий, одоо засарчаал тэгэл. Алиад өгөө. Тэгэл угаасаа тий эрэгтэй хүн мартдаггүй адилаар тэгэл сэтгэлд яг тэр төрхөөр хадаастай байсан чинь та бүр айгүй адилхан. Харин хүмүүс намайг андуураад илээ. Нэг хотод нэг эмэгтэй байсан юм шиг л. Та бүр үнэхээр адилхан. Таны үсний сор тий жинжер байна. Манай тэрний маань үсний сор пинки байсан. Тэгэл болоо. Бүх үс нь пинки сортой байсан. Би нэг залсан байж шиг. Оо, яаж ийна чи? Ороод Алиад өгөө. Эгэ гаргахгүй. Ингээ байж байна. Төлнө, мөнгө төлнө. Тэ. Гарахын тулд мөнгө. Тэ, намайг дарж авч ижил гарна да. Stop it. За, үнэн л. За. Үнэнгээ хэлье. Над иргэний үнэлгээ үзүүлэхээс нааш биш гарахгүй. Нээрэнгээ итгэхгүй юм уу за иргэний үнэлгээ. Аа. Одоо хотод байхгүй нэ. Байгаа. Аа, let me see. Би чи 2000 он. Яаж ч он хүртэл ижил. Надад бол нэг төөрснөө ихэр идэн штэ. Тэр юм болов уу? Яг юм болов уу? Үхцэн. Ёо ёо. За биш уу. Үгээгүй. Биш уу, тэгвэл үхсэн бол биш уу. Амьд байх хэвээр. А тийм үү. За хоёлаа гаръя. Яа. Яг ингэж унадаг байж билээ бас. Аяа, за тэ танилцаад таатай байна. Би өөрөө танилцуулаагүй юм шүү те. Оо нэр идэн шүү. Яана би үнэнлэг үнэлэг байхгүй юм чинь нөө. Мэн овогтой SP дээр тэгээд бүгд SP л гэж дууддаг байсан. Тэгээд SP аа. Та хоёр тэгвэл айгүй л адилхан л хоёр хүн байж та. За, одоо тэгээд алийн болох юм гүнгэлсэн царай гаргах одоо. Бөбөө юм өгч байна тий та. Аа. Яана нэ үс мүс чи яаж? Ингээд холоо саргүй бөбөө шиг харагдана гээд тулаа тэргүүд буу сугалдаг байхгүй юу та эцэст бас. Харин чи яг бөбөө шиг харагдчих. Зүгээр үгүй, энэ манай Ази стил байхгүй юу? Дижитал 200 кВт гээд. Ургачвал яг жинхэнэ бөбөө болох нь тий. Гэтэ хад би танаас яг нэг гуйж болох уу? За, гуй гуй. Та намайг яг ийм байвал гоё харагдчихна гэдэг өөртөө тааруулаад миний хувцсыг сонголтоос сонгоод намайг нэг хувцаслаад өгөөч. Би бас хувцас сонгох. Оо за, тэгвэл хоёулаа нэг зүгээр хамт явъя. Аа. За, би одоо үсний засалтууд би танд үзүүлэх үү? За, ингээ халзан. Халбаг. Яа. Ийм ус байна. Ийм байна. Хойшоо боолоо. Сэнэс хэсгэр гүйцээ. Бод бод. Хм? Арай боочвол арай жоохон залуу харагдах юм уу? Та хэдтэй юм бэ чи та? Уг нь 34-тэй. Яг уг нь бас 10 жил. За, тэр за малгай энэ үсэн дээр таарах малгай баг. Яг гингүүл яг за. Наад байж. Ой. За, та барь. За, би барьч. Тэрэндээ ингээл хамаг юмаа бариулдаг гэж хэлье. Жоохон сэтгэл санаа манай унаад халзарсан уу наа чи ингээд таны ингээд угаасаа тэр миний харин hairline юм хойшоо. Өөдөөс чи харахаар яг ийм үсэг шиг харагдаж. Нэ Вегетагийн дух шиг өгс тэр гэж. Би ингээ ботхон та миний ботгонууд нь идэхгүй юм те. За байж би ингээ ботгон. Ой ой. Ботго байгаа шүү дээ. Хорох юм уу? Тийм даа намайг хайчин. Уучлаарай уг нь ийм хүн биш шүү. Яг нь нулимсаж харчих уу яг уу. Яг өнөөдрөөс эхэл би цэвэр өөр хүн боллоо. Үгүй. Энэ угсаа бид хэрэггүйсэн, би таныг хараад хуучин бараа юм зүйлээс салгах гэж байна надад. Тэр майка битүү өмсөр. Тэр майкаг өмсөл нэг Япон нөгөө аниме мэдэх үү? Сайн мэдэх үү? Аа, яг нэг болтой дэлэгдэг үү? Аа, яг. Молотов чи заа л. Юу яг юу хийж амьдардаг? Би юу юмыг авна, тэгээд буцаагаад гаргана. Наашаа цаашаа. Тий. Нэг гараас гарц тий. Сурсан мэдсэн зүйл байхгүй болохоор тэгэл гудамандаа. За ингээд галдаад яваад байдаг гэсэн юм уу тий? Ингээд зэвсэг байхгүй. Ингээ болсон. Яна халаас зэвсэг байна. Дахиад байна. Дахиад зайл. Ой ой. За, энэ дээр юм сул өмд мөмөд байвал энэ минь байвал эвтэйхэн юм шиг байна тий. Тийм, ер нь сул мул өмд. Даанч тэрнтэйгээ таараад тэрнээс хойш би хэсэг юм өмдтэй явсан. Юм төрсөн. А мөн үү? Мөн шүү дээ. Бас тэр манаас төөрдөг. За болоо болоо аль болохыг хойш ухраад аа бас машин муу ирдэг байсан. Яг мөн. Намайг Яг мөн үү? автдаг байсан. Тэгээд тэгсэн чинь танаа цагдаа нар ороод ирсэн. Манай цагдаа нар орж ирсэн. Тийм, тэгээд аргагүй хүн цагдаагаа яасан. Байраар дүүрээс гарын M4. Цагдаагаа яасан? Цагдаагаа чаацсан. Ямар сайндаа алдахгүйгээ гавладаг байсан ч намайг бүр. Тэгээ тэр буудаж байгаа цагдаа нар дунд чинь намайг би ингэж бодог үер дээ. Ээ тэрний маань сүүлийн хүсэл намайг ингэж хувцсыг л харах байсан х та. Аа за ураж мураад байгаа гоё байна. Чамайг байхгүй байгаасай гэл. Яг гоё харсан цагдаа болгоныгоо толгойг нь тоолж байхдаа харж байгаа тоолж ирсэн гайгүй. Чи байгаа. Чамайг бол би хэзээ ч бодохгүй. Би байсан бол яг уу чи өөр хүнээр бодох. Байсан бол тий өөр хүнээр бодвол би хэзээ ч чамайг бодохгүй. За одоо би таныг ийм хувцастай тэгээ танилцж байгаагүй юм уу те? Ийм хувцастай уулзаж байгаагүй юм уу те? Тэгэл Аа харин яг ийм хувцас авах хичнээн хүрээгүй байж байхдаа л Өө за бүр хэм үзүүлж байна чи бүр надад. За. Үхи. Одоо ингээд энэ яг сүүлийн молотов байсан юм аа гэхдээ ингээд. Өө хоёлаа хослох биш ээ. Одоо ч хоёлаа хос биш л дээ уучлаарай. Нэг Оо оо Энэ зүгээр наашаа тархахгүй яагаад гэхдээ зүгээр. Шатаад. Ой шатаад. Яг цурганд орлоо. Ой. Oh my god. Үлээгээч. Нүлэм түй түй түй. Хүй тас. За за. Хүй. Пицца. Ой, Молотов гэж тархдаг байсан юм уу? Молотов тархдаг байсан юм уу? Би сая л мэдлээ хөөе. Би ч та 3 жил тоглож байгаа бүлгүй бөгс гэж. Молотов таастай гэсэн би 3 жил тоглосны дараа одоо л мэдлээ. What the fuck is that shit? Тэр галан дээр шээдэг л буруудлаа. Өчигдөр би нэрээ сайн уусан штэ. Шээсээр дамжаад галнаа шилжлээ. Дэмий юм ер нь дэмий л. Яа. Ээ лох гэж. Шээсний лох. Харин тэрээс сүүлд тэр шээдэг л буруудлаа. Өчигдөр би нэрээ сайн уусан штэ. Тэгээ шээсээр дамжчихлаа. Тэр бас ингэж хамт ингэж эмнэлэгт сэрье гэж дандаа боддог байсан штэ. Оо. Үнэн зөв чи. Толгой нь тасарсан юм ашгүй дээ гэж бодлоо ш. А юу ч юу ашгүй дээ яадаг ашгүй дээ. Дахиж битгий лонхондоо шийгээрэй. За. Аа. Би буруу харах юм байна. Ямар үнэртэй ус төрхтэй вэ? Яагаад үнэр нүртэл юм байна адилхан. Адилхан дуу. Өнөөдөр би нөгөө гахайн ферм дээр ажиллаж ирсэн. Тийм үү? Тэгээ нөгөө гахааны үнэр жоохон шингэцэн байж магадгүй. Хоёлаа гоё ярих юм байна. Аа. Тэ. Мөрдсөн чинь зүүлгэж байгаа доо. Үгүй мөрц зүүлгэж байгаа. Аа, зүүлгэхгүйгээр үү? Аа, мөрдсөхгүйгээр үү? За. Тий. За, өөр хүмүүс ирээд уучлаарай. Урд нь хаа зогсож. Тэгээд үү. Зүйтэй. Энэ алга даран бие чинь цээжээрээ хаалгалж. Тэгээ би 43 кг л тагтаа халгалах байх уу? Ярья хоёлаа. Гараад ир. Энэ ямар удаан хугацаа болж байна те? Адан мас hello. Эвст хар башаас. Ер нь жоохон доош нөө ингэж л хэвтэж Чи байгаа. нас засгаа тайлчаач чи. Тэгээ жоохон саяг. Тэр дэлгүүр дээр одоо намайг хаяа явдаг яг 500 өгцөн Үгүй шүү чи харин зүгээр үү? Үгүй үгүй Ирсэн чи хаяа явчихсан байдаг нас. Энэ хаяа явчих нь үү? Аа, хаяа Үгүй уучлаарай хатагтай ингээд өөр ингээ ойлгол доо. Ойлож байгаа ийшлээ. Ааха. Яа. Хаяа явчихсан байгаа юм чинь. Яа, зөө тийм ээ би ингэж ташуулах хэрэгтэй. Ингээд та ингээд төсөөлөө үсттэй ингээд таны та ингээд найзлууд чи аймар адилхан ингэж яваад тэгээ тэр хүн таныг ерөөсөө ингээд мэдэхгүй, танихгүй, харахгүй, үзэхгүй, дуулаагүй тийм хүн байгаад хажууд нь байхдаа та баяртай байх уу? Эсвэл зовох уу? Тийм таныг ингээд хараад ингээд хажууд нь байсан хэсэг хугацаагаар нандигнаад бурхнаас бэлэг өглөө гээд тий нэг удаагаа над ингэж харуулсан ингээд юу бэлэг байлаа ингээд олонтаа хараад тэглэх юм бол сэтгэлийн нэг удаа үзүүлснээр бурхан аваа яваад. Харин би яг тэгж бодоол хараад харавч харч өө за за гэл ингээл нэг биш нэжгээд олон удаа хараад ирэхээр чинь сэтгэлд одоо ингээд тий ингээд шарх үлдэх гэх тий тэгэл Тийм одоо дахиж нүдэнд ч өртөхгүй хэцүү байх. Харин жоохон хэцүү. Гэтэ тий би тань ингээд нэг юм өгөх үү энэ тэрний маань ашигладаг байсан утас. Oh my god. Яа, энэ чи бараг тоск юм шүү. Харин наадахаар чи хэрэгтүүдээ зоддог байсан гэсэн. Хөөе. Болохгүй байна. Болохгүй. Болохгүй байна. Чи буудуулна. Чи буудуулна. Би ярих гээд. За байж ингээ байж ингээ. Бороохон хэрэггүй наадах чинь л ганжинд ороогоол. Яа. О гоё байна. Та намайг дахиад зохиоч би жоохон эрүүл ухаантай болъё. Зүйтэй өшөө. Дахиад. За шууд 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 эрүүл байж нан зогсож. Байж одоо накл макл зүүх гэдэг нэг юу. А таныг бол контрол болчихсон. Контрол болчихсон. Гоё тэр мараас ингэж хүзүүнд маань иллэг идэг байсан. Мөрөнд маань. За за одоо ингэ Oh oh no. No, not no, it's yes. Хүүш. Яа уучлаарай. Ингэ харин. За тэгэхдээ аваа яв. Энэ ингээд таных. Подарок. Merry Christmas. За хэмээ над дээр гიშгэж байгаа биш. Би хэмээгийн хөлийн уулыг мөргөж байгаа юм. Оп. Чи цагдаа хэвээрээ л байгаа биш үү? Юу SWAT-ын тойрох вэ? Наа чи SWAT-ын тойр гэдэг дохио биш шүү дээ. Харин сая санаандгүй л хийчихлээ. Мач. Ингээд босоод ирэх юм болов гэж бодсон. За, маска тайлцсан. Яас дөрвөн амьдрал үзүүлж байна тэгж надад за. Үгүй би амьдрал үзсэн болохоор чамд үзүүлэхгүй тулд би ингэж байгаа шүү. За за. Тэгэхээр зүгээр хадагтай. Та намайг тийм бити биш үрэх энэ тэр гэж байна. Аа мага дуртай шүү. Али али. Али. Оо яа. Баач муу юм биш үү дээ. Сая яг л тэрний минь дуртай. Байлаа тэдрэж. Хойлоо ингээ бодож байгаа юм маань хүртэл ингээ бодрол маань хүртэл ингээд sync хийж мэгээд яг сая хойлоо зэрэг бодол модлоо. Харин хаяа хаяа нэг чөтгөр орж гараад ирсэн юм аа. Тэгээ тэр чөтгөр чинь л лов байсан юм даа. Нэг би чамд лов гэдэг шиг. За, SB. Би ингээд бодлоо. Өө зү бод. Ингээд удаан ч уулзсангүй хоёулаа. Тэгээ чи нэг надаас нэг хэрвээ хэлцээний доор ингээд харах юм бол нэг хүсэлт хүсэлж болно гэсэн шүү дээ. Тийм ээ тий. Тий. Чи ингээд миний амьдралаас бүр тэр чигээрээ арилаад өгмөр байна. Тийм хараал идэж олон чиний би чиний X хэргийг. Үгүй наа бүсгүй чи яах юм намайг аваа юу? Ямар сонсогдож чинь чамд? Нэг өдөр би чамд агуулах юм шиг. Энэ байдлаараа. Аа тавтан зүгээс ирээ аваач. Төв банкны хойно. Яаж чаш юм. Чи биш байхад нь хамаагүй. Миний хувьд бол мөн. Э? Чи биш байхад хамаагүй. Миний хувьд бол мөн. Гэхдээ оролцохгүй. Амьдрал чинь. Миний бурханд хэлж байгаа. Бас давхар баярлалаа. Гоё яригдсан шүү дээ. Гүг. Тэгээ нурсан балгасан тий сэтгэлийн шархыг минь битгий хүнд. Дахиад шархлах нь дээ. Арилаад өгөө..